Нүүдлэхээр одоо шийдвэр гарсан байна. Энэ нь бол одоо өөрөөр хэлбэл одоо Дөрвөн эрдэнэ төрлийн нутаг одоо хоосон болсон. Бид одоо алус хол илийгээ суугаад юхгүй нутагтаа болчихоо. Энэ нэг жилийн шалтгаан. Тэгээ нэг жилийн шалтгаан бол энэний өмнө болох хаанд орсон сүр хүчил мал тэр үсэд одоо энэ ёо одоо ихтэд одоо илийгээг нь урсгалдаагүй одоо торгод монголчуудын одоо дарлаж мөлшин одоо улам хүнд болсон байна. Халимаг улсын музейд Чингис хааны зургийг гол байранд хүндэтгэн залж бий. Торгодын ноёд бол Чингисийн анд Хридийн тойрол хааны хойч үрс юм. Тэд нар махчин хрид ёстой. Ижилд байсан үеийн торгодын хамгийн агуу их хаан энэ зурагт байгаа Аюуг хаан 1722 онд Ижил мөрний аяллын онгочин дээр Оросын хаан Петр нэгдүгээртэй уулзсан байна. Петр нэгдүгээр Европ тивд суралцахаар явахдаа Аюуг хаанд Орос орныг гаднын дайснаас хамгаалж байхыг найдсан байна. Халимаг торгодууд ийнхүү Монгол хүнээ баатар зоригийг алдаршуулж, Оросын Кримын татаар ба Турктэй хийсэн дайнд их гавьяа байгуулж, Францын Наполеон Оросыг түрэмгийлэх дайныг эсэргүүцэхэд хошууч чиргээр явж Европт Монголын баатар алдрыг сэргээн сануулсан байна. Ийнхүү Турк болон Кримын татаартай байлдсан дайнд халимагчууд их гавьяа байгуулсан болохоор Оросууд тэдний энэхүү гавьяаг тэмдэглэн хошууд хурал хэмээх нэртэй бурхан шашны энэ сүмийг байгуулж өгсөн байна. Бид торгодын их нүүдэл хөдөлсөн Чаган амд хүрээд одоо болтол тэр үеийн хаан Увшийг халимагчууд дурсан мөрөөдсөөр байгааг харлаа. Энэ бол Чаган ам дахь Увш хааны шуумал. Манай хаан Увш манайгаан орхиод хаашаа одов аа гэдэг үгтэй гомдож дуулсан ардын дуу хүртэл байдаг. Хүүгээ бараалсан энэ ээжийн шуумал Монгол хүний сэтгэлэг ба соёлыг тусгасан байна. Мөн энэ Чаган амд дэлхийн 2 дугаар дайны үед Германы Хитлерийн чиргийг эсэргүүцсэн хамгийн хурц ширүүн тулалдаан болж өнгөрсөн байна. Энэ тулалдаанд урагдсан халимаг хөвгүүдийн ариун сүнс энд нойрсож бий. Чаган амд болсон энэ дайнд Герман чирэгд ялгадан ухарсаар байсан Оросын талын хамгийн анхны ялалт болсон юм. Эндээс Сталинградын бараа харагдмаар ойрхон байна. Одоогийн Ваал гараад уулын Сталинградад бид дэлхийн 2 дугаар дайнд өрөлдсөн баатарчуудаа гашуудах ёслолтой таарлаа. Дэлхийн 2 дугаар дайнд Герман чирэг зөвлөлтийг гэнэт дайран цохих үед чирэг дайны чухал газар болох Халимаг дайрагджээ. Сталинградын хавьд хориглон цохисон халимаг Монгол чирэг Германы чиргийн ялгадашгүй байдаг домгийг сарниулж Хитлерийн зүүдийг сэрээсэн юм. Тухайн үед халимаг Монголын 110 тусгай морьд дивиз дайнд оролцож баларшгүй гавьяа байгуулснаар гурван түм гарай дайчид гавьяаны медалаар шагнуулж байжээ. Нэн гайхамшигтай нь зөвлөлт улсын хамгийн дээд дайны алдар чол болох Баатар чол олсон 21 хүнээ 10 хүн нь халимаг монгол хүн байсан юм. 20-хан түмэн хүнтэй халимгад энэ нь гайхамшигтай учир биш гэж үү? Дэлхийн 2 дугаар их дайны үед Герман фашист энэ зөвлөлт холбоот улсыг зайлах үед халимгад бас халимгийн морь цэрэг, халимгийн бүр залуу хүмүүс бүр энэ дайнд оролцож байсан. Тэгээд зөвлөлтийн хилээс Герман фашистыг хамгийн анх хөөж гаргасан хүн бол халимаг хүн удирдсан цэрэг байсан. Тэр Городовиков Бастан Бадминович гэдэг жанжин байсан. Тэр хүн удирдсан цэрэг дэлхийн 2 дугаар дайны үед Германы цэргийг зөвлөлтийн хилээс хамгийн анх хөөж гаргасан байна. Тийм учраас тэгээд генерал дээр Жуков гэж байсан шүү дээ. Жухо бол Сталинд утсаар ярьсан гэнэ. Зэвүүл Германы цэргийг зэвэлтийн хилээс хөөж гаргасан гэж. Хамаг анх хөөж гаргасан. Тэгээ хэний цэрэг хөөж гаргасан бэ гэж Сталин асуусан гэнэ. Тэгэхэд бол Городилков Басан Бадмын өвчин удирдсан цэрэг хамаг анх зэвэлтийн хилээс Германы цэрэг хөөж гаргасан гэж. Яг түүгээр тэгээд бол зэвэлтийн дайны баатар гэдэг алтан медалиар шагнал олсон хүн байна. Элстэй хотонд халимгачууд Орос орныг хамгаалахад үрэгдсэн баатарчуудаа дурсгаж энэ мөнх галыг асаасан байна. Ижил мөрний хөвөөн дахь Чагаан гэдэг энэ газар нь ийнхүү торгодын их нүүдэл хөдөлсөн халимгийн хөвгүүдийн хүн төрөлхтний ариун ёсны төлөө халуун цусаа асгасан давхар дурсгалтай газар болжээ. Энэ нь тохиолдол байх. Гэхдээ энд ирсэн Шинжаангийн монголчууд дээдсийн минь нутаг гэж ижил мөрний ус ба Чагаан амнаа шороог өвөртлөн бочдог юм гэнэ. Чагаан амд хүрснээ хойно бид эндхийн чичирлэгт хүрлээ. Эндхийн 100 гаруй хүүхдийн олонх нь халимга монгол хүүхэд. Орос хүнээ нэмэгдүүлэх гэж 3 дугаар хүүхдээ авсан хүнд түмэн доллараар шагнаж элдэв харгалжлал үжүүлж байгаа болохоор халимгийн хүн ч энэ хэдэн жил өтөр түргэн нэмэгдэж буй. Эндхийн хүүхдийн чичирлэгт халимга монгол дуу бүжиг ерөөл хэлхийг хүртэл жаана. Сонирхолтой нь Орос Чечен зэрэг бусад үндэсний хүүхдүүд ч халимга хүүхдүүдийг дагаад монгол хэл соёлын чичирлэгийн сурган хүмүүжил хүртэж байна. Европ тивийн Оросын холбоонд бүгд найрамдах халимга улс гэж бий. Тэд бол монголчууд бидний алтан ясны хэлтэрхий алга махны тасархай юм. Бурхны шашин, туул жангар, шатрыг халимгын гурван их бэлэгдэл гэдэг. Монгол хэл соёлтой, монгол чарай зүстэй, Европ Орос даяард баатар нэрээ алдаршуулсан энэ хүмүүс ном бичгийг бурхны судар шиг хүндэлж эрдэм ухааныг амьд эрдэм мэт дээдэлдэг юм. Өөрийнхөө хэл соёлоо сэргээж өвлөхийн төлөө тэд сурган хүмүүжлийнхээ системд өв соёлын хичээлийг амжилттай туршин зааж байна. Нүүдэлчин дээдсийнхээ их ухаан сэтгэлийн тэнхээг өвлж халимга монголчууд 21-р зууныг туулж явна. Эрхэм хүндэт үзэгчид ээ. Монгол түмний маань их хүр сад халимаг монголчуудын ерөөдийн гэрэл гадвайг бэлэгдэж соёл эрдэм дэлгэцийн тань бэлтгэсэн халимаг монгол хэмээх гурван бүлэгт ширс фильм яг ийнхүү өндөрлөж байна. Түүхийн олон зүйлийн шалтгаанаас болж монголчууд маань дэлхийн өнцөг булангуй тарж байдгийг та бид юун хандах вэ? Соёл эрдэм дэлгэцтэй та бүхэнд дэлхийн эл газарт аж түр Монгол угсаатныхаа түүх соёл өнөөдөртөө холбогдсон зүйлүүдэд үргэлжлэн анхаарал тавих болно. Эрхэм үзэгчид ээ, манай дугаар ийнхүү өндөрлөж байна. Эрдмийн тэнгэрт шигтгэх эрдмийн од болж эгнэгдэг их нэрээ эн ихтэй дурсахаарай та бүхэн дараагийн дугаардаа сайхан уулзацгаая. Баяртай..